Энэ дундаасаа А энэ за. хамгийн их Хоо хоо хоо. Яадгийг тэгэл ийсэн гэж. Цагаан бүжиг тавь. Бөөнөрөө нэг дуу тавьчих. Цагаан бүжиг. Ямар дуу тавьлаа? Цагаан бүжиг үү? Харин ямар дуу вэ? Цагаан бүжигээ тавиач. Тэгээд уурлаад үзүүлээ шүү дээ. Ангийн тэр. За иргэн. Йоо ёо. Б гэнэ. Жир бүр тэрэг тэрэг шүү. Чи бидний нэрээ хайсан. Би чамдаа үргэлж баярлсан. За цаас орохгүй. Нөгөө Гинт намайг батарч унгааснаа цаас авснаа нүүр угаас нь зүхтаач. Ингээд хөлс хараал одоо би бүр амар ядарчлалтай сууж байна. Хэн нь штэ а олон нийтийн газар байхад хэн хамгийн мэдрэл муутай үйл хийж чадах вэ? Энэ ойлгомжтой шүү дээ. 3 2 1. Би бүгдийг тэглээ тэглээ. Hi guys. Ингээ өнөөдрийнхөө бичлэгээр бас нэгэн хоолны бичлэг хийж байна. Тэгээ ямар бичлэг вэ гэхээр та нарын тэгж асуугаадсан смоки чинь бүгдийг нь оруулаад бичлэг хийж байна. Тэгээ ер нь бол яг нөгөө нэг битэд чи ингээ бөөндөө ингээд хоол хийж байгаа байхгүй юу? Тэгээд ер нь бол бөөндөө хоол хийж өмнө үзээгүй. Дандаа нөгөө нэг би биенийхээ гэрт би биенийхээ нэгнийхээ хийсэн хоолыг л иддэг. Тэгээ одоо бол бөөндөө хоол хийж байгаа нэг одоо юу гэмээр юм бэ? Челленж маягийн юм хийж байна. Тэгээ ер нь бол амархан хоол хийхгүй. Бүгднгийнх нь чаддаг хоолыг бол хийхгүй зөө. Би тэр бол нэгсээ хийдгүү хоолоо хийж байна. Тэгээ бөөндөө бичлэг үргэлжлүүлээ үзээрэй. За тэгээд мэдээж битэд бууз хийх байгаа учраас энд ингээд гурил гурилаа зураг халуун ус тэгээд Sorry. мэдээж мах Энэ юу вэ? тэгээд гурилын ганжин гурилын элдүр байна. Анх удаа ийм илдвэр харж байна. За за эндээс харахтаа баг хамгийн минь эвтэй гарч магадгүй уучлаарай. За сая юу болсон бэ? Юу ч Манай хэд хөөрхөн болж болж байна. Буусан хэрчсэн байгаа юм шүү дээ. наа чин зүгээр хоолны хэмжээг хэрччихээд байгаа. Одоо наадах жижиглэн. А энийг тэгэл бүр жижигчүүлээл. Чи жижиглэхдээ анагцсан шүү дээ. Бүгд ажиллаа авцсан. Ээ тийм үү. Тэ. Ва Аа буусан мах ийзэн штэ те guys. sorry. Жижиглээд хамгийн байж Оо, болох тийм хамгийн шүү. жижиг хэмжээнд нь авчлаа. Талдвар ч идэх үү. Ха юм хом нухаа яваад. Ойр харагдаагүй. Энэ хардаа. Гурилан чихрөө. За оо би одоо 2 мик. За за guys тэгээд ер нь гэрлээ асууч бол цэвэрхэн байна. Илүү цэвэрхэн, илүү тод харагдаж байна. Тэгээд манай өндөр хоолныхоо материалуудыг харж байгаа шиг байна. Гой хоолны санаа үн байна. Нэмгэн төмөс урах хийж ичүүлнэ. Өөр хоол нэмээд тэгээд идэх л та. Нэмгэн төмөс урах хийж ичүүл амар амархан шүү дээ орсон. За юу гүжиж юм гэхдээ өхрийн маха амтгч байвал уг нь маха том том зороо тэгээд нэмгэн төмсөөр нэмгэн хичээд шараад тэг амтлаад тэг бодоод тэг амар гоё амтлаа. Тэгэж юм уу байгаа. Харин тэг тэгээ чинжүү мэнжүүгээд идвэл уг нь их гоё хоол юу байна. Тэгэл та. Үжин махарч юм уу? Одоо тэгэхээс Та тэгч юм. уг нь энэ үнцэг амар давгүй даанч ардаас Тэгээ будаа ирвэл гэхдээ тий буд нар Анх удаа ийм юу харж. харин тий бичсэн. Манай тэр савн дотор агшаад гэсэн. Тэр хүүхдийг харал та. Өө чи самд ал. За би та нарт цаг харуулсан. Энд чинээс мус гардыг юм уу? Тийм. Манай нөгөө нэг шууд унтчаад миний бичлэг нөгөө нэг бичлэгний цаг зарласан байхгүй би. Тэгэхээр ер нь бол гяс би жоохон Аа, за тэгвэл уу, зарласан найруулж цаг ирэхгүй бол жоохон уурладаг ш. Цагийн цагтаа заяа. Тийм болохоор шууд унтчаад өрөөд ирсэн энд нэг ширхэг байна. Тэгээ хөөрхөн болох гээд үзэж байна. Гэрэл асаасан чи илүү өнгө нэмээд хөөрхөн байна. За бодоо агширчлаа манайхаа. Нэмгэн төмөс Би яаж энэ утсыг тогтоох хэвтэй вэ? Надад гоё. өхрийн маха амтгч өөр авч яаж Бодоо агширчлаа. Тийш ард. Нам их чинь тэрэн дээр ажиллаж байгаа. Агширчлаа. Өглөө юм мэдээ болохоор амар Өндөр Энийхэр эднийхэр юм эргүүл. За за. Наа чи ямар юм бэ дээ? Ямар амттай юм бэ? юм бэ? Хөөе. Карамель гинэ. Махны гамд. Би гурлаа зурх гэж байна. Наа. Зээш олч. Аа! Өнгөр нэрч хөрөөл. Яа, би амар намхан санагдаад байгаа юм. Уул бүр хав харъя л уул. Харин уул хав хараа юу болж. Яг гоё. Ой, Яг гоё орд. Ээ зүгээр л Үсний ямар гоё юм бэ тий. Яна ийш унаад мөн. Сэтгэл гурил зорж байгаа сэтгэл. Гоё нөө. Би ийм хүмүүсээ гурил зурж чадахгүй, идэж чадахгүй. Тэгэхээр чимэж болж чадна. За ажлуудаа ер нь бол уйлсан мэт. Эгч маань махарч зурж гин, би гурил зурж гин. Би чимхэн. Би бас чимхэн. Тэгээд энэ хоёр жаги цасаа хоёрыг ингэсэн. Тэгээ юм болчин дөө. Тэгээ сайхан ажиллаж өгч байна. За тэг бүлэг саргах юм шиг байна. За. А би ус бяцлагаад өндгөө явчих. Би сурч. За хөө энийг яах юм? Ус хаана? За тэгээд би жоохон төвлөрөөд юм ярихгүй sorry guys. Манай юм ярьж байгаа юм чинь За энэ доор шамаг. гайг бах тий. Тэгээ наад юу өндгөө. Хэдэн өндгөө шамаг. Өлгөө өвсөн мө өвсөн. Дан өнгөтэй тэгээ майстай хорж идэх юм байна шүү дээ. Ер нь бол Тэ хэлэхгүй байсан бэ гэртэл шүү дээ. Тий. Манай бас байсан. Манайд бас байсан шүү дээ. тэгээд худлаа муу. Чи тэгээ хэлэхгүй яасан юм? Би чам түрүү Манд найз амар нэг тийм хөвгөрсөн царай гараад. Тэр нь амар ууртай гараад. Яг мэдсэн байна. Инээ гигний бууз амар гоё болдог л доо. Түрүү эднэрт нэг би бууз хийж өгсөн. Өрөн гайсан. Түрүүн би бүр ганцаараа хийсэн. Үгүй хажууд кофе шүү. Тэгээ энэ хоёр идээгүй. Жаги ингэч хоёр ирж идсэн. Тэгээд. За хүмүүрүүд амраач. Амар амар. Одоо би гараа угаана. Би сая дөрвөн махнуудаа ирчихлээ. Одоо гигэн амтлана. Бүгдийг нэрсэн. Гурван төмсөө баг 5 байт 5 байхад болно өстэй. Яа шиг энийг болох юм уу? Энэ буузаа болох юм. Дан төмсний уургаар дагнчих юм уу? Тэр хоб бадлах нь гоё. Гоё л доо. Эгч би хобоос тэгшлэг хийх юм бэ. Нөгөө нэг тайсан шиг Хоб болох үү гэд. Төгсөөд нөгөө Яа, аягүй ийм бүр яг чи ийм бичлэг хий заяа. За манай ангийн тэр. За иргэн ёо ёо. Б гэдэг нэр. Яг бас ингэ бодсон байгаа ш. Тэр бүр хэлэг аа. Хэлэг шүү. Одоо төмсөө маш нарийнхан хэрчих ёстой шүү өнөх цолмоо. чи яа Тэг юм би тэмдэглээ. Би бөөрийн хийвч дөрвөлжин ирчих зүгээр. Энд ундрахын ирчихээ хүмүүс юм. мөөдөггүй та хоёр энэ. Яаж яа юм бэ? Тэгээ зүгээр сууцсан гарууд яах чсэн байх нь гурил элтчихсэн байх нь ш. Үгүй чи илдүүлээ чи надад. Чи өөр болохгүй болохгүй гэдэг. Наа чи амар шингэн байна. Алаа би үзээ. Чихэн мөртлөө би ингээ элдээд болоод ингээд байд юм уу? Тэгвэл эднэрийг жоохон авчил. За би чимлээ шүү. Би хурдан чимэгтэй хүнтэй хурдан их. Хамаагүй юм. За гэж. Тэр юм чимлээ. Чи яаж юм бэ? Би сарнар чи. Би би үзсэн. Амар идэх хөл. Давуу болж гэнэ үү? Даана. Ондохын чимхэл. Өндөр бүтээр чимхэл мэддэг. Битэд мянган бууз хийнэ гэж бодож байгаа. Цагаан сарын бууз ажиллагаа. Аа. Бууз ажиллагаа гэдэг нэр өгч юм шиг байна. Угаасаа тэр юун дээр урилган дээр чи бууз ажиллаа гэж хэлсэн. Урилгаач уншиг юм байна. Цагийг харсан. Би чимдэг үү? Нэ. Энэ өндөг болж байна. Өндөг бүтсэж байна. Энэ хүмүүс шаргаж байна. Аа, бууцны ажиллагаа бол нэлээд хурдан явж байна. Амар хурдан явж байна. Аа, манай ундрахын төмсөө шараа та нарт ундрахын төмсийг харуулъя. Аа, ямар тэ амттай харагдсан guys. За нэг төмсний үйл явц нэг юм их явж байна. Дээрээ л нэг авсан шүү дээ. Жохон амарч. Амарчин хоорондоо хэдлээ хоб базъя. Жохон амарч. Эдний гигний энд ирэхээр би дандаа энэ дээр нь суудаг заяа. Энэ ингээд бараг л миний суудал гэсэн үг. Яг иймэрхүү бүр ингээд хэвтэх, мэвтэх гэд ингээд бие ингээд хумээ твтгэр ямар гоё идэх болохоор би энд ингээд суудаг хгүй. Бис ингээд мах хэрчээл тэгээд ингээд хөлс хараал одоо би бүр амар ядарчлалтай сууж байна. Жаги байна. За буусныхаа бүх юмнуудыг хийгээд дууссан. Одоо усаа буцалгаар тавина. Ундрахын хоол тэгээ болчвол ер нь боллоо. Ундрахын төмөс болчвол тэгээ ер нь болох юм байна. Тэгээ буузаа тавиад тийм тэгээ жоохон амрая. Амарч байна. За за. Тэгээд хоолоо болгоод болгосны дараа уулзцгаая. Хурдлах машин дуртай дууга хамт сонсоод ажил суугаа цаг хугацаа жавал зовлон хамт уусан my bestie чи миний нэрээ хайлан би чамдаа үргэлж баярлан чамтай байхад над гэж чи тийм сайхан my bestie чамтай байхад над гэж чи тийм сайхан би юм сонсчихсан байхад над гэж чи тийм сайхан my bestie бүр яг сонсчихсан. So good. Where we go? So cool. Цагаан бүжиг тавь. Бөөнөрөө нэгдэг дуу тавьчих. Цагаан бүжиг. Ямар дуу тавих вэ? Цагаан бүжиг үү? Харин ямар дуу вэ? Цагаан бүжигээ тавиач. Уурхад үзүүлээ шүү дээ. Зодоо спикер авчирчаад энэ дээр бүр алдартай байж. Ямар юм аа? Миний юу? Миний аян хамгийн том нь. Би бүгдийг тэглээ, тэглээ. Хоол болчлоо guys. Хоол болчлоо. За бууз болчлоо guys. Надаа хоёрыг за Энд өндөгний салат байна. Янзын харагдаж байгаа guys. Мэдээж хоёр тоо. Чи энэ хоёр хоёр тоо. Энэ хоёр тур. Тэ зүгээрээ. За за бид суугаад идцээлээ. Миний хэлэх гэж одоо бодвол. Тэгнэ. Sorry guys. Сайн хооллоорой. Даа сонсны яасан мэдэхгүй. Янас. Яагаад вэ? Янас. Сонгоно. Хатгасан нэг юм хэцүү. Нөгөө юу сон юм шиг. Давсны яасан мэн хурдаа. Хар гуурха. Найзад хоол идэх үедээ хоол үедээ мэдээч юм бол. Яа. Амар чимэг болоод байгаа тийм. Надад амар юм байгаа. Гинт амар чив чимэг болчихоор нэгнээ түрээ. Бүгдийг нь тэгсэн юм гэсэн. Энэ чицэрэг нөхгүй guys. Одоо би та нарт ууж үзье. Тэр болсон. Би наашаа жоохон амттай би барахгүй байна. За одоо би ууж үзүүлнэ. Нөө энэ бүр nice. Та нар идмээр байна уу? Наад чи нийт нь ажиллаж байгаа юм уу? Түрүү унтраасан шүү дээ. Би травматай болсон 9 сарын 1-ний бичлэгээс хойш. Ямар хүн юм бэ? Гуйлаа. Нэг гүнхэлтэй. Оо гэдэг юм шиг. Жижигхэн муу байхад ганцлан хүсэж шүү. Халуун байж тээ халуун бай. Нэг бол нэг л. Ширээний орд уц ордгүй шүү мэдээ. Мэдгүй. Мадс 12 сарын 31 нэг тийм болохоор мэдэхгүй байх шүү. Гэвэний хүн. Тэг санаал юм. Энэ одоо хоёрхан өдөр мөдөө. Тэр чамаас өгч. За дараа нь айлгах. Дараагийнх нь ямар хоол юм? Дараагийнх нь нэмгэн төмөстэй хураг. Йоо. Би ч нөө хоолны нэвтрүүлэлт орж байгаа юм. Би юу ч хийгээгүй. Харагдаж байна уу? Хардаа. Жохоо ортол. За ийм ийм нэмгэн төмөстэй урах за. Ингээд хоёр хоол хийсэн. Юу тоглоё? Утсан байна. Утсан гэсэн ба. Оо удахгүй ер нь бол удахгүй. Одоо гоё тоглол юу? Одоо гоё нөө юу вэ? Би бас урсаа. Давсан жоохон санагдчих. Утсан уу те? Би бас Аа хүндээс байхгүй байгаа манай. Энэ төшөө ямар хоол захиалах вэ? Мөртөөр нь төвчөөч. Түрээ та. Ганц бууж ингэж ирсэн хүмүүс шат өөр хагаад идэг. Ундрахын санаа. Өндрөх бууз энэ төр идэхгүй гэсэн идсэн сууж. Зүгээр л идэхгүй. Одоо бүр Зарим нэг баалтай ус сулдаг юм шиг. Нэг банттай утас гэж энийг хэлж байгаа юм. Банттай утас. Би зүгээр. За яриад байгаа. Ингээ ингээд өөртөө өмөртөө би л өөрийгөө угаасаа муухай штэ. Хамгийн гайгүй нь Чи яаж Хамгийн гайгүй над зүгээр ажилладаг. Хамгийн гайгүй. би. За бити яриад байгаа. Хамгийн гайгүй нь цасаа штэ. Хамгийн гайгүй нь Миний бичлэн дээр яг би гэж бодох юм наа хүн муухай штэ. Тийм ээ. Хамгийн анх өгөх. Сэтгэл зүйчсэн. Тэгэхээр дүүрсэ нэр үнэхээр яг Хамгийн үнэхээр штэ. яг үнэхээр өмнө баг. Би угаасаа амар. Угаасаа яг. За дараагийн Уурлал гэж мэдрэмж за ингээд ингээд тойрч. Мандах. Мэдрэмж үү нүү. Аха. Oh guys, энд манд хоог шүү. А тий сайн уу. Мэдэрээ шүү дээ. За тэгээ хамгийн хамгийн нь Яг юу гэсэн чигийг гэж. Бүхүрэмараа Бүхүмараа хамгийн сайн. цасаа штэ. Цасаа лайз бод. Тэгээ чи хамгийн Найз залуу what the fuck. Мөн зүйтэй гэсэн үг чинь найз одоо байна уу вэ? Сайхан гэр байна уу вэ? Ногоо хэлдэг юм да. Ногоо ярьдаггүй тийм учраас үгүй гэж. Найз одоо хамгийн том юм ингэ шүү. What the fuck? Найз залуугаа гоё л штэ. Надад жоохон муухай байгаа шүү. Сайн байцгаана уу? Зүгээр л хамгийн За тэгээ ингээ За их иддэг нь Намайг намайг Хэлээ, яагаад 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 нэгнийгээ нэгнийгээ яагаад юм бэ гэл та хурдтай эхнээсээ. Жаа штэ. А жаги жаги харин Өндөр хаж Үгүй одоо одоо юм хүлээж авах бодсон дээр нэ. Аа, надад амар гоё ястай. За. Яг ч бодорой. Бодцоо л. Бодч байна. Цамцаа хаад юу хаадаг юм. угаасаа бараг чирэг. Самсан дотор будаа яваад байна. Бүгд идээд байгаа юм. Янз Би ажидтэй. Сая хазиг уучаа би будаа гаргаж ирсэн шүү. Бити бүр ойлгоорой. Асуулсан байна. Яг хаач юм интрот Ингэж ийдсэн чинь энэ үгээр нь. Чи арай маргааш идэх гэдэг. Бод сэтгэж байгаа юмуд нь сонсч гин үү та нар гэж. Үүний дандаа нэг өөр өөрсдөө яг тэгж иддэг байгаа байхгүй юу? Тэгээд та нар За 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 за. Би наагур цэцгүй би орохгүй. Хамгийн 1 2 3 и гэдэг идэхгүй бол нэгнийхээ үзүүлэлт дагаад хамгийн ам олон хүн таньдаг нь. таньдаг нь яг надад яасан. Олон хүн би бас наад шиг бодчихсон. Хамгийн олон хүн таньдаг нь одоо нөгөө нэг ягаад вэ дагаа явж байхад ингээл таарсан хүн болгонтойгоо мэдлэл яваад идэв штэ тий. Чи бид нар 1 2 3 гэдэг Антил гэсэн. 1 2 3 Амар худлаа ундрах бүр амар. Жаги жаги амар Яг тийш яг тийш. жаги ундрах хоёр хамгийн амар. Цасаг цасагийн танилын үрээ бүр амар баг хүүхд мэндлэгүүд хэн блэ гэж баг 3 хоног боддог. За би ингээд энийг бол хүмүүс нэрээ үнэхээр юу гэж бодож мэдхгүй заяа. Хамгийн их нууцтай нь хэн гэж боддог вэ? нууцтай. Тэг хамгийн их нууцтай. Би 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 нууд нууцтай нүү. Тэг ер нь бол хамгийн их нуугаад байгаа юм санагдаг. За 1 2 3 и мань хүнд нуухад нэр үнэхээр Мантха. Энийг ингэж юу заяа. Дотгошоогоо гэж хэлэхгүй. Гэтэ дотгошоогоо биш. Тэгтэл л ингэж нэг байгаад идэв. Тэгээ юмаа ингэ бүтэн хэлвэ. Ингээд бид нарт юу ч хэлэхгүй юм нөөд мөөд лайк хийж чагаар рийл мийл юм юу чи. Оо би нэр энийг хэлчих. Хамаатны дүүнраас өөр найзууд болох хүн алга гэсэн юм дээр лайк гэсэн байсан. Хөл дээр нь бид барьж авсан. Гэтэ хамгийн их юмнууд байгаа мандах инх чи хоёр юм шиг санагдаа. Инх чи маа ингээ дотор ингээ юм хэлэхгүй хөтлөө ингээ нэг нэг юм ингээ байгаад идэг заяа. Э мандах болохоор бүр юу гэж огтарс юм хэлдэг. За би энэ дээр тайлбар өгье заяа. Би юу би ер нь ингээд эднэрт хамаг юм ярьдаг байхгүй юу гэнэ. Би би бүр би бүр амар Би би ярьдэн шүү дээ. Би бүр өчтөр хэдэн удаа хаад Наа чи нэг хувийн чанартай биш шүү дээ. Би ч гэсэн хэдэн удаа шээснэ гэдэг шүү. Бараг 20. Ус их өөх хэрэгтэй шиг юм. За, би нууцлага, би тагнуулан газар ажилладаг ч магадгүй. Би FBI-д ажилладаг ч магадгүй. Би тэдийг одоо л шалгасаар байна. Би телефон та гэдэг даа гэж хэлхийг хүлээд. Би төгсгöd уг нь тэгж хэлье гэж бодсон. Тэгээ би тэр бумтаа. Энэ дундаасаа А энэ бол за. хамгийн их Хоо хоо хоо. Яадгийг тэгээл ийсэн шиг. Аа, хамгийн даруух нь. Даруухан Даруух байх. За яг энэ дундаасаа хамгийн даруух нь. Наа чи өөрийгөө хэлэх гэж. Харин би яг тэр Хүмүүс мэдүүлмээр энэ өөрийгөө хамгийн даруух нь гэж. 3 2 1 Action. Түрүү засаа гэсэн одоо болчих. Тийм, би хамгийн даруух нь, би хамгийн их нууцтай нь. Энэ чинь хамгийн даруух нь биш, хамгийн дугуй нь. Аа. Дугуй. Баярлаа. Дугуй болохоос даруух нь биш юм. Энэ дундаасаа ямар ч ийм яг тэр одоо төв ямар нэг юм зүйл болж хахад яг тийм ямар ч зүйлд хувирч чадах чаддаг. Энэжсэн агент уйл Мөн биз дээ. Тий, хамгийн сэтгэл хөдлөх. Гэт тэг тэр орж ирсэн гинт Яна бодсон хүн болоо. энэ За 3 2 1 жаги. Химээ тэр нэр 80 давлаа л та. Тэдний үед бид нар амар сонирхох ш нэг мэг үнэ. Тэгээс тэрийг хашаа уйлаа. Ямар муу гэж. Би ийм юм биш заяа. Мандах бүр физик дээр 100 авчаад бүр ёо амар муу авчлаа гэд 100-аас өөр дүн бас байгаад байгаа юм уу? Би амьдралдаа бол авч үзээгүй л энэ гэж. Тэгээ ер нь бол мантхан үнэхээр чи тийм шүү. Бүтэдэг одоо ингээ үзэж байгаа бол уучлаарай. Аач биш. Тэр бол чи нэг л байгаа. Бид хэллээч биш чи байна. Тэр дотор чи бургуус байгаа Таалаа аач. Өндөрхийн үснээс бургуус олтлоо. Энэ бол ноцтой мэдээ. Хэн нь штэ а олон нийтийн газар байхад хэн хамгийн мэдрэл муутай үйл хийж чадах вэ? Энэ ойлгомжтой шүү дээ. 3 2 1 тэгэнэ. Чи тэрэгдсэн штэ чи чи дөрөв хоёр хос явж байхад ард нь орж мөрсөн. Тэр чинь зүгээр инээлтэй. Тэгээ чи инээлэх гэж тэр мэл тэг. Гэгэ нэг нүүрийн цасаар угаахаас өөр аргагүй. Яа. Яа. Би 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 нэг л За гинэ тайлбар хийнэ. За энэ бол штэ цасаа ундрах бид гурав гэрлүүгээ өвлийн хөтнээр амар галхаал явжлаа. Тэг ингээл байжснаа цас бодрааг байсан юм аа. Тэгэл урд нэг гачаа хоёр юм ингээ хөтөлцөөл талчганаал алцганаал байсан. Тэгэхээр нь ардаас нэг жоохон үг хаяал ойрлохгүй юу? Сална штэ, мална штэ гэнэ яах вэ? Гинт орж ирээл тэгэл хэлсэн чинь мэдрэг муутай хоёр юм чинь гинт намайг батарч унгааснаа цаас авснаа нүүр угаас нь зүхтаачвал яах вэ? Наад чинь ерөөсөө яах наа чинь шалтгаан биш шалтгаан байна. Над хоёр найзсан чамайг хамгаалсан биш тарин чи. Чи тэг банд нь ирээ чаа зодсон бол яа гэж охин үстэй чийсэн бол. Энэ хамгаалалт биш ихгүй юу? Хамгаалт гэсэн бол хажууд хараад үлдэх байсан юм заяа. Би тэнд ганцаархнаа тэнд амар эвгүй байдалтай нэг сохтон хүн шиг ингээд дээшээ харснаа аа гэж үлдсэн за. Нөгөө юм бүр амар тэнэг хүн ингээд дээрэмдээ зогсож байгаа хоёр Чи бүр азтай биш үү залуу нь амар том булчинтай ч байсан. үгүй амар чөргөр юм байсан. Хүүхдэн дараа булчинтай ч анар шиг гарч юм билүү 17-гийн удаагийн авраг гээд бүр үүрээ шидчихвэл яа. Өдрөөс нь Матгцсан хар дурсан чи яагаад сануулдаг юм бэ? Чи хоёр найзтай зодуулах сонгохгүй тэр банд найз хүнд нь пойлдуулсан. Чамайг бол муугар хэлж байгаа. Аа сонготой. дотроо айгуул энэ охиныг очиод үүрээ шидчихэл гэж бодсон. Өөр өөрийгөө зодж идэх үү? Би зодуулж байна. Чи дөрөв дагаад ялаа яста тамаа. Үгүй. Дагаад Тэгээ гадаад өөр өөр яг амар гоё. Өдөшгүй. Зөөлөн сайлын Йоо ёо. өнгөр аланлах гэрлийн дэлхий. За за ингээд явцгаа Яа, ундаг орой хоол дууслаа guys. Орой хоол дууссан. Би тэгж амар а би нэр амар улаас би нөгөө энийгээ тахаар улаач тийм аа. За за битэд одоо ер нь бол ингээд ер нь ингээд тоглож байгаа тэгээд тарн яадаг бол манай одоо ингээд надаас бус дөрөв маань ингээд математиктэй тийм амар ухаантай математикт суудаг. Би ухаан. Ямар тоглоом тогломоор байна санал санал бодлоо. Би ус уучаад. Би үг биш үү? Юу юм? Чи нүд ус үстэй. Амандаа ус хийгээд Аа болсон уу? Болсон уу? Ус хийгээд Лай л бодон бодон. Харин тийм яах юм бэ? Тоглоно гэж хэлээгүй шүү. Зүгээр л асууж шүү. Тийш тоглохгүй байсан. Зүггүй дайрах ямар. Өө энэ энэ бас устай юм байна. Гүбэр дөрхийн шин. Өө энэ энийг тоглолоо юм чи хамгийн Oh амархан. no. За за. Гол тоглоомын санааг хайцаж. Тэгээ юу гэж Андуудаараа тоглолтог тоглоом. энэ хэцүү буудан төрөлөөр хэлдэг сууж. Яг эхний бичлэг нах чинь бас тоглоом гэж. Үгүй үг тааш. Чихвч байгаа юу? Өөрийнхөө тэрнийг таа. Үгүй. Өө тэгэл та. Өө ангийнх таах нэрээ. Тэгээ тэгээ Одоо ингэн зэ одоо би жишээлбэл юу хэний тэг явах вэ? Моч нөө анги. Энчэр заяа. Үгүй айлтгүй. Анаа гэвэл ингэж болно шүү. Өөр үйлдэл харъя. Төвшөө төвшөө төвшөө. Оо яг яг. Гадаа Гэрэл орж Оо амар орж байна. Вау, үү чи чик подкастны газар шүү дээ. Подкастны газар байна гэж гэрээ. Йоо, гэр бүлийн зураг авах шиг санагчлаа. За зургийг даргалаа. Өө нэр ингээд ингээд яа. Аваад аваад За өндөр суучгаа. юун дээр тавих шүү. Энэ суу. За өндөр сууч. За чи яах вэ? Одоо болчих. Ой, ийм ийм царай гаргахаар хүмүүс нэг үздэг юм аялаа яг нөгөө нэг ингээд хоол хийлээ бэлээ. Би ингээд дээр нь ингээд Нөгөө нэг мөрөөлөн бөөнөр амар Яг Яг тий энэ тий царай тий. За ямар царай гаргах вэ? За нэг зарим нь камер руу орсон заяа зарим нэг нэг лүгэ хараад. Зүгээр л Үгүй яа тэгсэн үү? Өөр өөр тийшээ хараад нэг нэг лүгэ хараад Чи бараг яруу дээр орох гэж тий. Ой, яг энэ буланд ингээд хоолнод байгаа зү тийш ар. Одоо одоо амар Окей. ингээд булан булангаа шааж заяа. За цэсээ орохгүй. Нөгөө өнөрхөө энэ бичлэг нүр амар хурдсан өндөр юу ч юм. Гэр бүлийн зураг шиг. За боллоо. Энд чи бэрээ. Хоёр талаас бариач. TikTok time. Оо энэ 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 гоё шүү. За за 1 2 3. Өглөөр ойлгох юм. Аа. Миний бүгс бүр яа. За за төгслөө guys. Бум. Баяртай. 3 2 1 баяртай. За. 3 2 1 баяртай.